Газрын хөвлийг экскаватораар ухаж баялагийг нь ачид зүүхийг уул уурхайн хөгжил гэдэггүй. 2017 он гарсаар Өвөр Монголын өр төв засаг хорны ордост уул уурхайн 200 компанийн үйл ажиллагааг зогсоолоо. 1990 оноос Хятад улс уул уурхайг нэн ашиглаж эхэлсэн юм. Тэр цагаас цөлжилт эрчимтэй явагдан Бээжин, Шанхай зэрэг хотуудыг жилдээ 7-9 удаа элсэн шуурга дайрах болсноор өдгөө Хятадын эрх баригчид уул уурхайн бодлогоо эргэн харж байгаль орчны нөхөн сэргээлтийг өндөржүүлэх шинэ хууль дүрм гарган хэрэгжүүлсээр байгаа билээ. Зөвхөн 2017 онд ордост 200 компанийн үйл ажиллагааг зогсоосон бол 2012-оос 2017 он хүртэл бүх Хятад даяар шалгуур үзүүлэлт тэнцэхгүй жижиг том нийтдээ 200 мянган ордыг хаасан байна. Ийнхүү тус улс уул уурхайн салбарт төрөөс баримтлж буй бодлогоо асар ихээр чангатгаж, энэ салбарт үйл ажиллагаа явуулж буй компаниудад тавих шаардлага шалгуураа өндөржүүлэхийн зэрэгцээ хэрв тухайн компани аж ахуйн нэгж төрөөс баримтлаж байгаа шалгуур тэнцэхгүй бол лицензийг нь хураан авч үйл ажиллагаа явуулах эрхийг нь хаадаг хариуцлагын тогтолцоог хэрэгжүүлж эхэлсэн юм. Улмаар 21-р зуунд Хятад улс костюм өмссөн зэрлэгүүд байхаа боли газар доорох баялагийг нь авсан ч газрын дээр орчин үеийн хамгийн шилдэг бүтээн байгуулалтыг хийж хүн зондон ээлтэй, аятай, таатай амьдрах орчныг бүрдүүлж өгч байж бид энэ зуунд дэлхийн нийтдээ хүл нийлүүлэг алхаж улс орныхоо нэр хүнд сүр хүчийг гадаад улсад харуулах юм байна гэдгийг ойлгож байна. Энэ бүхнийг өгүүлэхийн учир хэдийгээр би хилийн гадна ажиллаж амьдардагч Монгол ахан дүүс минь байгалийн баялгаа дэлхийн жишгт нийцсэн орчин үеийн шилдэг технологиор зохистой олборлож хүн ард нь баялагийн хуваарлалтаасаа тэгш хүртээсэн. Энэ салбарын үйл ажиллагаа нь байгаль дэлхий, хүн ард, мал амьтанд ээлтэй, хүмүүнлэг байдлаар үргэлжлээсэй гэж хүсдгийн учир энэхүү тэмдэглэлийг бичиж байна. Тэгвэл Монгол ахан дүүс минь ээ. Говийн аймагуд, Дорнод аймаг, Сүхбаатар аймаг, Тэрч бүхэл, Ерөнхийлөгч Баттулгын нутаг гих Баянхонгор аймаг Монгол улсын хилийн дотор хамаардаг хэвээрээ бидтэй. Яагаад энэ нутагт амьдардаг малчид хариуцлагагүй уул уурхайн нөлөөллөс болж хүн малгүй хордож, өвчилж, мал нь ашиг шимгүй, хүн нь унтны усаа хүртэл хутгаасаа алддаг болчихов. Нүүрс, алт, зэс, уран, газрын тос, байгалийн хийгээд Монгол нутаг юутай баян, харин хүн ард нь юутай гаслантай ядуу амьдрнэ вэ? Газар хөндөж мод огтлогдооч байгаль ээжтэй сүү өргөн залбирч мөрөгдөг Монгол үндэстэн 21-р зуунд чонд сэглүүлсэн малын хөвлий шиг ухсан нүх, тунсан бохир, овоолсон хаягдалтайгаар шин цагийн Монголыг бүтээж буй туйлын харамсалтай. Нэгэн тодорхой жишээ хэлэхэд Монгол улсад нүүрс олборлож буй компаниуд олборлолт, ачилт, тээвэрлэлтийн явцдаа 100 тонн тутмаас 1 тонн нүүрсээ хайж бүрлэгэн сүйтгэж байна. Гэтэл хариуцлагатай уул уурхай эрхлэгч компани зөвхөн энэхүү бүрлэгэн сүйтгсэн хаягдлаар хөрөнгө оруулалтаа нөхөх бүрэн боломжтой гэсэн тооцоо судалгаа гаргасан. Түүнчлэн Эрдэнтийн зэсийн үйлдвэр гихтэл 700 сая тонн үйлдвэрлэлийн хаягдалтай тэрхүү хаягдлын 1 тонн тутамд зэс 1.9 грамм, молибден 1.4 грамм үзүүлэлттэйгээр агуулагдж байгаа шинжилгээний дүн гарсан байдаг. Ингэж баялгаа бүрэн ашиглах биш бүрлэгэн хайж гээж болох уу? Мөн дарахны төмөрлөгийн үйлдвэрийн үйлдвэрлэлийн явцад асар хортой хөхөр ялгардаг. Гэтэл түүнийг хэрхэн хоргүйжүүлдэг вэ? Наашлаад Говийн аймагудаар Өмнө Говь аймгийн Гурван Тис суманд нүүрсний уурхай ажилуулдаг МАК, Чинхуа МАК, Говийн Илс, Өсөх Зоос, Өмнө Говийн Илс, Хурд Групп зэрэг компаниуд мөн Өмнө Говь аймгийн Цогт Цэцгийн сумын 5 толгойд олборлолт явуулдаг аж ахуйн нэгжүүд байгаль орчин дээлтэй технологиг ашиглаж байна уу? Харамсалтай нь үгүй юм. МСС-ийн ухах хутгийн орд дээр нүүрс угаах үйлдвэр бий. Гэтэл гүний ус ашигладаг, яагаад орхон голоос хоолоогоор ус татаж дүнгэхгүй газрын гүний усыг ашигладаг юм бэ? Үйлдвэрээсээ гаргадаг үнс хаягдлаа хээр тал дээр овоолж орхидог. Ажнай, орон нутгийн 5 толгой, 4-р ам, 5-р ам, 8-р ам, жижиг 5 толгой, том 5 толгой алимч адил алгын чинээ газартач нүхэн сэргээлт хийгээгүй. Тухайн ордоо нэн ашиглах техник эдийн засгийн үндэслэл гаргаагүй. Ийм байдлаар Монгол улс уул уурхайн салбараа цааш авч явбал мөдхөн ард олнороо үгүйрэн сүрхийн цондон юм. Монголчууд уул уурхайн баялгаа заавал нэн ашиглаж ард нийтээрээ өхөрнийхөө хишгийг хүртэх нь зүн хэрэг. Гэхдээ хэрхэн яаж зүй зохистой ашиглах вэ?
Мэдээж хэрэг гарт сайн жишээ олон бий. Дэлхийн нийтэд уул уурхайн салбарт тэргүүлэгч 40 компани байна. Тэдгээрээс монголчуудын хамгийн сайн мэддэг Rio Tinto компанич тэр дунд багтдаг юм. Энэ компани өнөөдөр оюу толгойд дэлхийн жишгт нийцсэн үйл ажиллагаа явуулж байгаа хэдий ч гагц хүү Монголын эрх мэдлтнүүд ард олондоо ашиггүй зөвхөн цөөн хідэн хүн өөрсдөө ашигтай гэрээ хийснээр тус компани монголчуудад муучлагдахын үндэс болсон билээ. Энэ жишээ нь надад Монголд ямар ч сайн төсөл боловсруулад очсон авилга өгөхгүй бол ажил бүтдэггүй хэцүү улс хэмээн хэлсэн танилын минь үг үнний ортойг мэдрэхэд хүргэсэн юм. Иймд Монгол орны байгалийн баялаг нь бүх ард түмний өмч мөн гэж хуульчилсан улс л юм бол 30 гаруйхан гэр бүлийн өвөг дээдэс тэдэнд зориулан Монголын тал нутагт эрдэнэс нууж орхиог үг санцхан дэлхийн стандартад нийцсэн дээрх 40 компаниас урьж тендертэй оролцуулан нүхэн сэргээлтийг хамгийн орчин үеийн шилдэг технологиор хийж гүйцэтгэх чадалтай олборлолт ашиглалт нүхэн сэргээлтийн техник эдийн засгийн үндэслэлээ бүрэн боловсруулсан хариуцлагатай компаниудтай хамтран ажиллах нь ээлтэй билээ. Ингийн тулд Монгол улс дотооддоо уул уурхайн талаар төрөөс баримтлах бодлого иргэн харж, шалгуур үзүүлэлтээ өндөрсгөн, хариуцлагын тогтолцоогоо сайжруулж хяналтын систем нэгдсэн стандарттай болж, энэ салбараа цэгцлэхгүй бол ухсан нүх унсан хүмүүс хордож сүйлсэн газар нутаг газрын гүндээ усгүй ангасан говь зүлжилтийн их дүүрэнд тийчилж хосрох цаг ирсэн нь илт байна. Дахин хэлье. Газрын доорх баялагийг нээн ашиглана гэдэг нь экскаваторар ухаад баялгаа түүхийгээр нь ачиж зүүн ашиг олохыг хилдэггүй юм. Тэрхүү баялгаа хэрхэн нэмэн үр төг шингэсэн бүтээгдэхүүн болгож олон улсад арилжих вэ гэдэгт ч давхар анхаарах нь зүйтэй. Хүрэн нүрсийг цахилгаан болгоё, бензин болгоё, коксчин нүрсийг угаая, кокс үйлдвэрлэе. Энэ технологи дэлхийд дахинд эрчимтэй хөгжсөөр байна. Төмрийн хүдэр коксчсан нүрсийг нийлүүлэн хайлгаад төмөр үйлдвэрлэх боломжтой ийм үйлдвэрүүдийг барьж байгуулснаар ажилгүйд ядуурлыг бууруулж монголчууд гадагшаа ажиллах хүчээ гаргах биш эх орондоо эзэн сууж харин ч гаднаас хүн авч ажилуулах бүрэн боломжтой. Ингэж ажиллаж байж монгол ахын дүүсмэн хүн шиг амьдарч улс нь улс шиг хөгжиж чадах юм. Өнөөдөр тус салбарт үйл ажиллагаа явуулж буй Монгол компаниуд ашгийнхаа техник эдийн засгийн үндэслэлийг хамгийн түрүүнд гаргаж чаддаг аль ч компанид энэ бичиг баримт бий. Гэтэл ард түмэндээ тустай байгаль орчныг нүхэн сэргээх, мал амьтдыг хордуулах аргагүй арга технологиг ашиглах техник эдийн засгийн үндэслэлийг гаргадаггүй. Ашиглалтын явцад хаанаас нь эхлэж хөрсөө хуулах, хаанаас нь эхлэж ухах ёстойгоо ч зөв тооцоолж чаддаггүй, нүхэн сэргээлтэд ямар зохион байгуулалтаар хийх, хог хаягдлаа хаашаа хаях ямар ч бодлого байхгүй. Угаах үйлдвэрээс нь гарсан элдв хиймийн бодистой хог хаягдал нь салхинд хийсгээс гадна бохир ус нь гол горих хүн малыг хордуулж байна, малын ноос нол өрнч бохирдож, уушг нь хордож байгаа олон жишээг та бүгд цахим талбараасаа хангалттай хардаг үзээ. Иймийн учир уул уурхайн баялгаа дотоодын компаниуд нь зүй зохистой ашиглаж чадахгүй. Хүний эрхүү сэтгэлээр хандсаар байвал олон улсад тендер зарл. Гадаадын компани атлаа усаа гаднаас татъя, байгаль орчинд ээлтэй шилдэг технологи ашиглая гэсэн техник эдийн засгийн үндэслэлээ маш нарийн боловсруулсан хөрөнгө оруулагч байхад Монголын үндэсний компаниуд яагаад газар нутгаа чоншиг сэглэн сэтчиж хаяад байна вэ? Тэд зөвхөн газрын хөвлийгээс баялагийг нь ухаж авч хаад хідэн халтар цаас болгож гадаадд очин далайн эрэг дээр амрахтаа бэлтгэхээс бус энэ газарт ядарсан хүн ард мал амьтад сөхөрч үлдэн гэдгийг ойлгодгоо. Ордын эзэмшлэн танаах байж болно. Гэхдээ олборлолт ашиглалтаа хүн мал байгаль орчиндөө ээлтэй болгох ёстой. Уран ашигласнаар Дорноговь, Сүхбаатар аймагуудад мал нь хээл хайж хүн ард нь дайчж байна. Дорноговьд газрын тас олборлон нефтийг түүхийгээр нь хятад руу гаргаж хаад өөрсдөө гаднаас түлш худалдаж авсаар. Тэр газарт яагаад зам тавьдаггүй хаа таарсан газраар нь хүнд даацын машин сүлжиж байдаг юм бэ? Энэ бүхэнд Монголын төр хяналт тавих шалгуураа өндөрсгөж цэгцлэх цаг болсон санагдана. Сүүлийн 20-од жилийн дотор Монголын уул уурхайн компаниуд ашгаа хангалттай олсон, тэгвэл одоо хүн чанар гаргаад та бүхэн нүхэн сэргээлтийн үйл ажиллагаагаа зэрэгцүүлэн улс орондоо ашигтай үйл ажиллагаагаа явуул. Энэ салбарт ажиллаж байгаа компани аж ахуйн нэгжүүд бид улсдаа татвар төлдөг гэж өөрсдийгөө өмгөөлөх л байх. Гэхдээ та нарын олсон ашиг байгаль орчны суурил, хүмүүсийн эрүүл мэндийн хохирлын нөхөн төлбөр болохгүй.
энэ асуудал ганц татвар төлснөөр цайрчдаг ч эд биш. Та нарын оронд энгийн нэг малчин ардад уулуурхаг нэн ашиглах зөвшөөрөл өгчихвэл та бүхнээс ч илүү шударга үнэнчээр татвараа төлөөд ашиглах визээ. Иймд зөвхөн Монгол улсдаа татвар төлдөг гих нэрийн дордуулд үйдэж их байглаа бүрлэгэн сүйтгэх шаардлагагүй. Эцэст нь хэлэхэд Монгол гэж эзэнтэй тусгаар тогтносон улс юм бол 21-р зуунд хамгийн орчин үеийн технологиор байгаль орчин хүн ардад ээлтэй арга замаар уулуурхайн бизнесийг хөгжүүлэх асуудлыг одоо л цэгцлэн өөрингөө хууль бүрэн стандарт нөхцлөө тогтоон бодлого гаргаж дагаж мөрддөг болгож занших шаардлагатай. Улмаар тэрхүү нөхцөлд хүрэх техник эдийн засгийн үндэслэл боловсруулаагүй компаниудын үйл ажиллагаа явуулах эрхийг хятад улсын нэгэн адил хураан авч улсын мэдлэлдээ шилжүүлээд шалгуурт тэнцэх хүртэл эрхийг нь нээхгүй байх. Мөн өрсөлдөөний хуулиар олон улсад тэргүүлэгч уулуурхайн шилдэг 40 компанийг тендертэй урьж оролцуулдаг болох нь зүйтэй юм. Иймээс Монгол улс уулуурхайгаа хариуцлагатай орчин үеийн техник тоног төхөөрөмжөөр байгаль орчин хүн ард мал амьтандаа ээлтэйгээр нэн ашиглаж чадахгүй бол энэ цагийн бид газрын хөвлийгэ өнгөчод яах юм? Маргаашийн ирээдүйд ухамсарн төлөвшөх үрс хойчстой үлдээцгээе. Шинхүү группийн далаагаас.